Ус төр даашаа ярихгүй. Өнөөдөр бол хувь хүнийхээ хувьд Ловсон Жамц гэдэг хүн хэрхэн яаж Япон улсад суралцгаар болсон бэ? Ойлголоо. Японд ч одоо 15 6 жил сураад ажиллаад амьдраад ирсэн болохоор нэлээд урт дугаар болох нь тий. Тэхий тий. За тэгээ сайхан ярилцъя тий. Япон Монгол тойл тэр үчи бараг байгаагүй. Цөөхөн. Тэнгууд Япон англи тойл, англи монгол тойл гэдэг. Ингэж дамжиж орчуулдаг. Хичээлээ үздэг. 2-3 мянган ханз гэдэг чинь өдөрт 10 ханз цээжилж байхад жилд дуусчих واخгүй юу? Тийм. Би яг энэ зарчмыг баримтсан. Нэг зүйл дээр манайх амар хоцрогдсон байсан. Тэр нь шинжлэх ухааны хичээлүүд байсан. Физик, хим, биологи. Нэг зүйл дээр их хатаархсан. Япон түүх гэдэг хичээл орж байгаа. Дэлхийн түүх гэдэг орж байгаа. Дэлхийн түүх 2 ном ордог, Япон түүх 2 ном ордог гэхгүй. Япон түүхийн ном нь дэлхийн түүхээсээ бараг 3-4 дахин зузаа. Тэр бас нөгөө хэрвээ ахлах сургууль сурахаар бодож байгаа үзэгч байх юм бол нэг сул тал үүсэн шүү. Тэр яагаад вэ гэхээр Японд ахлах сургууль төгссөн гот гадаад оюутны шалгалт өгөх хэрэггүй болчихдээ. Эхний 1-2 дугаар курс бол маш хэцүү байсан. Би 3 ажил зэрэг хийдэг байсан. За ингээд эрхэм мөндөд подкаст сонсогчдоо энэ өдрийн мэндийг хүргэе. Подкастын маань цаашийн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За өнөөдөр та бүгдтэй бас сонирхолтой бас одоо сүүлийн үеийн эрэлттэй зочныг бид үрд харуулж байна. Монгол Улсын их хурлын гишүүн Ловсон Жамц хүрэлцэж ирсэн байна. Урилга хүлээж авч завгүй ажлын хажуугаар подкастт оролцоход болсонд баярлалаа. Өрсөнд баярлалаа. Подкастыг үзэж байгаа үзэгчдээ бас өдрийн мэнд хүргье. За ингээд мэдээж одоо Ловсон Жамц гишүүнийг оролцохоор хүмүүс бол маш их олон талаас нь бодож байгаа. Тэр дундаа одоо Дулаанбаатарын тухай, хот зохион байгуулалтын тухай, хот байгуулалтын тухай, за тэгэл улс төр ёс зүй зарчим гэдэг одоо парламентын гишүүний хувьд одоо ярьж байгаа, хэлж байгаа, эхлүүлж байгаа, ажиллаж байгаа үйл ажиллагаа зөндөө байгаа. Гэхдээ бид нар бол энэ дээр аль нэг гоё ярихгүй. Ус төр даашаа ярихгүй. Өнөөдөр бол хувь хүнийхээ хувьд Ловсон Жамц гэдэг хүн хэрхэн яаж Япон улсад суралцгаар болсон бэ? Яагаад энэ чиглэлээр суралцсан бэ? Очоод суралцсан ямар байсан бэ? Ажиллахад ямар байсан бэ? Тэгээд илүү энийг бол одоо подкаст үзэгчд маань бол дандаа залуучууд байгаа. Японд суралцгаар бэлтэж байгаа, суралцъя гэж бодож байгаа, магадгүй ирээдүйд энэ чиглэлээр явж байгаа, хэл сурж байгаа ийм залуучууд байгаа учраас илүү одоо та хувь хүнийхээ хувьд өөртөө толгомжийн асуудлууд тэрийг яаж хийдсэн, хэрэг цаг гаргадаг байсан, тэ одоо энэ соёл нь ямар хөө гихчлэн энэ чиглэлээр бид нар ярилцвал подкаст маань бас илүү үр дүнтэй. Дээрээс нь сайхан энгийн сайхан ярилцдаг дүрмтэй байгаа шүү. Ойлголоо. Японд ч одоо 15 6 жил сураад ажиллаад амьдраад ирсэн болохоор нэлээд урт дугаар болох нь тий. Тэхий тий. За тэгээ сайхан ярилцъя тий. За мэдээж манай хамгийн ихний асуулт бол та одоо өөрийнхөө намтрын боловсролынхаа хэсгийг илүү дэлгэрэнгүй танилцуулаач гэж яагаад гэвэл илүү тэр хэсгийн тухай ярих учраас эхлээд тэр хэсгээ сайхан сонсон. Ерөнхий боловсрол хааны эзэмшээд ингээд явсан тухай байна. Монголд бол 3 сургууль дамжаа сурцсан. Тэгээд ангийн найзууд их олон. За 3 ангитай байна шүү дээ. 90 гаруй найз байх нь шүү дээ. 90 гаруй найзууд байдаг. Тэгээд одоо ч гэсэн заримдаа нэг голцоо дотн холбоотой байдаг. Тэгээд 9 дугаар ангид төгсөөд Зориг сангийн шугамар Японы олон улсын Кайо гэдэг ахлах сургууль руу явж ирсэн. За. Тэгээд тэтгэлгээр гэх юм уу тий. Зориг сангаас нэг шалгалт зохион байгуулад тэнцээ. Тэгээд 3 жилийн хугацаанд дотор байртай сургуульд их орондоо нэг ч удаа буцаж ирэхгүй шүү. Аав ээжтэйгээ утсаар эсвэл захиагаар харилцсан шүү. Тэгээд тийм ам өгөө тэгээ явж ирсэн. Тэгээ бакалавра Токиогийн политехник их сургуульд архитектороор хамгаалаад Монголдо 2011 онд буцаж ирээд буцаж ирэх болсон шалтгаан нь бас хэтэрхий Японд очих гэдсэн. Ахлах сургууль бакалавр гээд 7 жил шууд ингээд явчихсан. Тий яг би сүүлдээ өөрөө анзаараад монголоор ярихдаа дараа нь битсэн бичлэгээ аудиогоо дараа нь сонссон чинь ингээд монгол хүн шиг сонсогдохгүй. Бараг аялга орох гэж байгаа юм шиг санагдаад. За тэгээд локам нэрээ хитэрч шүү гэж одоо. Тэр үед ч тэгээ бас 2011 онд ч нэг Монгол улс эдийн засгийн өсрөнгөө одоо жилийн шүү дээ. Тий буцаж ирэх юм байна. Тэгээ бас сэтгэл найдвар ирээдүй бас харагдчихсан. Тэгээ буцаж ирээд ажиллая даа гэд. Буцаж ирээд 2016 онд хүртэл хувийн болон төрийн компаниудад төрийн байгууллагад ажиллаж байгаад
Тэгээ 16 онд яалтчгүй архитектурын мэрэгжлэр эзэмшсэн сурсан юмараа тэгээд Монголд ажилласан туршлагаараа бол энэ утаад өгжрэл гэдэг зүйлийг бол шийдэж чадахгүй юм байна. За. Хотолт гэдэг салбар байд юм байна. За ийшээ явахгүй бол ер нь бол цаашдаа бол өөрийнхөө ажлаас бол урам зориг авахгүй шинжтэй. За. Тэгээ за сурыг даа гэх. Тэгээ Токиогийн их сургуульд Монбушо гэдэг Японы засгийн газрын тэтгэлгээр явж исэн. Тэгээ 16-аас 21 онд мастер доктор гэж сураад төгсөөд 21 онд төгсөөд Ниппонкой гэдэг Японы инженерингийн зөвлөх үйлчилгээний компани байдаг. Тэнд ажилд ороод тэгээ 24 онд Монголд буцаж ирсэн. Нэг иймэрхүү товчхон намтартай байна. За ингээд одоо хэдүүлээ Японд ерөнхий боловсролын ахлах сургуульд суралцахаас сайхан эхлүүлэе гэж бодож байна. Ер нь одоо ч гэсэн те таныг суралцж явах үед болоод одоо ч гэсэн Японд ахлах сургуульд суралцах боломж ер нь нийтлэг ямархуу байдаг вэ? Тий, одоо ч гэсэн Мерсер бас хүүхдүүд явдаг юм байлээ. Ялангуяа спортын сургуулиуд руу их явж гэнэ гэж харсан. За. Сумо байд юм уу те. Сумо тий. Тий, асаашуур аврах бас тийм чиглэлээр явж байсан шүү дээ. Тэгээд саксны сургуулиудаас оюутнууд нэлээд явж байгаа шиг. За. Тэгээд энэ ч очиод 3 жил яг спортоор дагнаж ахлах сургуульд төгссөн гэх юм уу те. Тийм оюутнууд бол их байна. Тэгээд яг хуваараа гэр бүлийн ч юм уу те. Ээжийн ажил хөдөлмөрийг дагаад явж байгаа тийм оюутнууд бас байх шиг байна. Гэтэ бакалавр сурж байгаа оюутнууд бол хамаагүй олон баг. Мастер доктор гэдэг те. Тэгэхээр ер нь ахлах сургуультай Японд очиж сурж исэн Монгол залуучууд бол цөөхөн л байх та. Тэгээ миний сурж исэн сургуульд бол 100 гаруй хүүхэд одоо нэгдүгээр ээлжлэлтээс ахуулаад одоо хамгийн сүүлд ээлжсэн хүүхдүүд нь бол 100 200 орчим л байгаа болоо та. За 9-р ангидаа ингээд 9-р анги хүртлээр Монголд одоо бидний үеийнхний чи Монгол сургуульчин бол нэг юм ер нь ойролцоо байгаа шүү дээ хаасайгүй те. За тэгэл өвгүүд яаж сурдаг вүлээ ямар байдаг вүлээ те. За ингээ байжсэн чинь 3 жил эх орондоо ирэхгүй гэд амлалт аваад Японд очлоо. Орчны ялгаа мэдрэмжүүд ямар байсан? Таатай байсан уу эсвэл давж гарах төвхтэй хэсэг нь илүү байсан уу? Мэдээж аль тал нь бол байсан л та. Давуу талж байсан, сул талж байсан. Давуу талыг эхлээд ярив те. За тэгээ. Тий, Монголд байж хахад нэг аливаа нэг зүйлд өөрийгөө нэг 100% зарцуулдаг цаг хугацаас ховор байдаг болов те. Ялангуяа 10 жил тах чинь ингээл энд яваад ир тэрэнд яваад ир ийм зүйл хийх ёстой тех ёстой гэж нэг зараалаар явдаг нэг шууны баган жирэх ёстой гэдэг нэг муухай үгтэй. Тэгээ хүүхдүүдийг юм болгон зараад байдаг. Тэгээ нэг цөөхөн л өрхүүд жишээ нь хүүхдийгээ за энэ өөрийнхөө дуртай юмд өөрийгөө 100% зарцуулаач гэсэн. Мэдээж цаг боломж байна. Дээрээс нэмээд мэдээж санхүүгийн боломж бас байгаа л болов. Гэхдээ яг нэг зүйлд өөрийнхөө хүүхдийг 100% одоо зориулаад тэрэнд нь аав ээж хоёр нь дэмжиж явдаг тийм өрхүүд бас цөөхөн байдаг болов уу гэж бодож байна. Японд гэсэн чинь шал эсрэгэр юм билээ. За аав ээж хоёр нь бол ингээл дунд сургуульд нь ороод ахлах сургуульд нь ороод эхлэнгууд за одоо чи ингээд одоо бараг тустаа гар. За хүүхдийг үү? Тэг өөрөө ингээд бие даагаад явна. Одоо ингээл хүүе хай хувцас өмснө үү хоолоо идсэн үү яасан маасан тийм байхгүй. Японд хүүхдүүд чинь спорт хамрагдaltaй маш өндөр байдаг. 10 жилээ төгсөхдөө бараг одоо мэрэгжлийн тамирчин хэмжээнд төгсдөг. Ямар нэгэн спорт. Ямар нэгэн спортоор. Тэгээ тэр спортоор ингээл нүдүүлдэг те. Тэгээ багш нар ч гэсэн өөрсдөө тийм юм бэл. Одоо жишээ нь тоо заадаг багш хичээлийн цаг дуусангууд нь саксны секц ажилладаг. Тэгээ бүх багш нар ийм хос мэрэгжилтэй гэх юм уу. Тэгээд оюун санаа болон бие бэлтрийн боловсролыг олгоно гэсэн. Тийм одоо философитой боловсролын тогтолцоотой. Тэгээ тийм газар гинт ингээ ажиж шидчихэж байгаа. Тэгсэн чинь нөгөө Япон хүмүүс чинь одоо 6 наснаас бага сургуулиас ахуулаад ямар нэг спортоор хичээлэл хийж байгаа шүү дээ. Нөгөө дундаж бие бэлдэр одоо хүчний төвшин бол одоо эрэгтэйчүүд нь бол амар өндөр байгаа байхгүй. Бейсбол тоглодог залуучууд нэг хөнчлөлт 15 6-тай хөвгтөлцөлтэй бөөн болчин ширмэс заяа. Тэгээд айгүй тийм өдөр тутмын өөрийнхөө одоо цаг хугацааг сайн одоо яадаг зохицуулдаг. Өглөө 6 цагт бэлтгэлээ 8 цагт хичээл эхэлнэ. Хичээлээ дараа 4 цагаас 6 цаг тагаа бэлтгэл ингээд яг тэрэндээ ингээ би энийг хийх ёстой гэсэн нэг тийм амьдралын арга барил байдаг шүү дээ. Тийм зарчимтай хүмүүжлэлтэй төлөвшөлтэй болоод бүр багаас нь тий гараад ирт юм лээ. Тэгээ тэр дунд чинь оронгоч яг Монголтой бид чинь барилдан бүх юмний зах зээлтэй тий. Гэхдээ алиг нь цааш спорткад болно тий. Нэг урлын үзлэг болно гэдэг тий. Олон юм тоншоо тоос үлдсэн. Тэгээ Япон хүмүүс бол тий шалганд байгаа юм чинь. Нэг тийм зүйлсэн. Гэхдээ тэр нь бол яг мэдээж давуу тал болоод ямар нэгэн спортоор хичээлдэг болох хэрэгтэй байна. Тэгжиж зөвхөн нөгөө
хичээл ном биш юм байна. Тийм. Спортоор дамжуулж хүн гэдэг юм чинь амьдралын арга барилаа тогтоож авд юм байна. Тийм. Төлөвшт юм байна гэдэг зүйлийг сурч ирсэн. Хоёр дахь зүйл нь болохоор ялчгүй нэг Японы хэл мэдэхгүй шууд Японы ахлах сургуульд очиж байгаа. Тийм үү? Тийм. Тэгээ Монгод багш нар нь японоор яриад байдаг. Тэтгэлгийнх нь энэ нөгөө явж байгаа одоо солилцооны хөтөлбөр гэдэг юм уу? Тэрнийх нь онцлог нь бол хэлгүй хүүхдийг явуулж болдог тийм. Хэлтэй хүүхдүүд бас байсан л та. Цуг явсан хүүхдүүд дотор. Гэтэ шууд ингээл хэлгүй далаа дотор хайчиж байгаа гэх юм. Тэр нь болохоор энд дэх шаардлага нь бол хэл тийм чухал биш байсан юм. Тийм энд дэх шалгалт нь болохоор тоо, IQ, ямар монгол хэлний зохиомжлог байлуу да. 3 төрлийн тэгж яваал тэр зөнгөт нь шүү. Заавал япон хэл мэддэг байх албаа. Багш суугаад энэ дотор ингээд хэлгүй хүүхд байгаа гэхгүй шүү дээ. Шууд заагаа явчихж байгаа байхгүй. Тэнгууд миний дэвтэр амар байсан та. Японч ханцтай. Ханзаа бичээд дуудлага нөгөө хирагана катаганагаар бичээд доор нь хирагана катаганаас цээжлэг байгаа юм чи тэрнийг кириллээр бичээд тэгээд бас нөгөө Япон Монгол тойл тэр үчи бараг байгаагүй. Цөөхөн. Тэнгууд Япон англи тойл, англи монгол тойл гэдэг. Англи дамжиж орчуулдаг. Хичээлээ үздэг. Тэгэл ширээн дээр ингээл баахан тойл бичиг. Дэвтэр нь ингээл нэг 2 3 өгүүлбэр өчөн гутал нэг ойлгох юм чинь. Тийм тэгээ эхний хагас жил бол бас нэлийн хүнд байсан. Тэгэл бараг 2-7 хоногийн дотор хирагана катаганагаа цээжлээл. Тэгээд нөгөө монгол дуудлагаар бичихгүй болоод тэгэл ханзнуудаа сурч эхэлсэн. Тэгэл нөгөө ширээн дээр байгаа юмнууд нэг нэгээр хасаг. Зөөрөл тий. Тэгээд Японч ер нь 2-оос 3,000 ханз ахад сурчтэй. Уг нь бол гайгүй дээ хүмүүс хэцүү гэж яриа шантраад байт. Тийм би ойлгодгүй. Би одоо манай энэ подкастт орсон хэл сурсан бүх хүмүүс орж ирэл хятад хэл гайгүй л их. Одоо та Япон хэл гайгүй л их. Англи хэл ер нь айгүй амархан л их. Математик амархан л их. Нөгөө сурцсны дараа л тий сурцсан эрдэм болохоор тэгж байгаа хэл та тэгэл. Тий нөгөө сурсан арга барилаа л үгүй л хуваалцвал зүгээр гэж бодоод байгаа. 2-оос 3,000 ханз гэдэг чинь өдөрт 10 ханз цээжилж яхад жилд дуусчих واخгүй юу? Тийм. Би яг энэ зарчмыг баримталсан. Шууд за өдөр болгон би 10 ханзыг цээжилнэ. Нэг нүүрэн дээр 10 ханз чинь нэг ханзыг би 20 удаа давтчих чинь. Тэгэл өдөр болгон л 10 ингээл яваал гэсэн. Жилд баг 3,000 ханз. Тий, жилд 3,000 сурчиж байгаа байхгүй юу? Тэгэл нэгдүгээр курсээ дуусчих би бол Япон хэлээр бусад Япон хүүхдүүдтэй бол би бараг одоо native төвшөнд гэх юм уу тийм. Тэгж ярьж чадах үс хэмжээнд бараг очсон байсан. Тэгээ би тэр үед яг бодчихсон. Би Монголд ч гэсэн би хэлийг сурах гэвэл 1 жилийн дотор сурч болох байсан юм ба штэ. Би бүр ингэ яагаад өмнө нь одоо жишээлбэл англиээ сайн сураагүй юм бол та тий. Орчинд нь орохлоор илүү сайн сурдаг гэдгийг бол ойлгож байна. Гэхдээ яг тэр миний байгаа нөхцөл байдал бол Монгол ч гэсэн адилхан өдөрт 10 ханз зээжилж чадсан шүү дээ тий. 10 англи үг зээжилдэг ч юм уу тий. Чадах байсан юм ба штэ гэдгийг эргэж бодоод 1 жилийн хугацаа гэдэг бол маш их юмыг сурч мэдэж чадах тийм хугацаа байна гэж яг тухайн үед бодож ирсэн. Тэгэл ер нь нэг спорт тэгэл хичээл гээл тий. Тэднийг бүгдээр ингийн сайн хийж явах хэрэгтэй байна да. Ер нь хөдөлмөр бол үзэж хүн тудлаа ярьдаггүй юм байна да гэж тэр үед бодож ирсэн. 3 жил. Одоо ер нь яг тэр цуг сурж исэн сургуулийнх нь Японы найзуудтайгаа ер нь хэр холбоотой байдаг? Тэгээ ер нь холбоотой. Тэд нар чинь нөгөө Япончууд Line гэдэг өөр аппликейшн ашигладаг. Facebook, Instagram бол жоохон байдаг. Гэхдээ ер нь голцоо Line гэдэг нэг ногоон өнгийн тийм аппликейшн. Тэрнүүгээр хаяа найзуудтайгаас бичнэ. Ер нь ингээд хичээлийнхэн цаг ер нь одоо ямар байх вэ? Монголоос нэг тодорхой төвшөнтэй очиж байгаа шүү дээ. За хэл бол ингээд мэдээж хоцрогсон нэг ингээд бариад авч байна. Ерөнхий одоо шийдвэл математикийн одоо юуны бусад энэ биологийн, химийн хичээлүүдийн урд хоцрогдолтой байсан уу эсвэл урд явж ирсэн үү эндээс очиход? Тийм яг Монголын боловсролын дагуулгатай харьцуулахаар Монгол математик англи хэл бол хамаагүй илүү юм бэл. За. Японд очиод ясчил бараг л нөгөө айлбрын 7 том яваа бараг ухааны ярьж байгаа ухааны төвшөнд байгаа байхгүй. Гэж бариад авсан. Тэнгууд чинь Монголд нөгөө тооны сонгоны анги энэ төр байсан ч хэлэхгүй. Бараг нөгөө 10 жилийн хөтөлбөрөөр дуусгачихсан. Их сургууль заадаг хэмжээний тоог мэддэг байсан. Тэгээ очиод суусан чинь бараг Монголын дунд сургууль заадаг тоо зааж байгаа харагдаад. Энэ бас бол яг гэхдээ нэг хичээл дээр ч гэсэн байн тогтмол өндөр үнэлгээ авчиж байгаа тий. Англи хэл дээр бас Монгол илүү байсан. Япончууд ч угаасаа бас жоох англи хэлэндээ тааруухан улсуудчтай юм мэдээж өөртөө үйлдвэрлэж болсоолохлоор тий. Нэг зүйл дээр манайх амар хоцрогдсон байсан. Тэр нь шинжилгээ ухааны хичээлүүд байсан. Физик, хим, биолог. Энэ гурав дээр бол Японых нөгөө лаборатори сайтай. Тэгээ манайх ч нөгөө физик, хим заахлаар ингээл томьёогоо бичүүлээл ингээд
Тэр томьёог одоо хооронд нь нэмж утгаж ягаад дэлбэрнөө, ус гарнуу, хий гарнуу мэдэхгүй шүү дээ. Тэгэл багш нь л ингээ яриад байгаа шүү дээ. Наадах чинь ингээ нийлүүлэхээр ус ялгарна. Тий, O2 ялгарна энэ төр гэдэг. Японд болохоор яг тэрнийг ингээд үзүүлээд байгаа байхгүй юу. Гэтэ манай сургууль тийм байгалийн ухааны талаар тийм сайн сургууль биш байсан. Дагнсан сургууль биш байсан ч гэсэн лабораторид нь аягүй сайн байсан. Тэгэл яг бодитоор ингээд томьёог нь мэдээж заана. Гэхдээ яг өөрөө ашиглаж сурнаа. Шинжлэх ухаан, байгалийн ухаан гэдэг бол ашиглаж сурахгүй бол томьёон дээр эргэлдэж ерөөсө болохгүй юм уу те. Тэр зүйлүүд нь бол их давуу талтай байсан. Тэгээд нэг зүйл дээр их хатаархсан. Япон түүх гэдэг хичээл орж байгаа. Дэлхийн түүх гэдэг орж байгаа. Дэлхийн түүх 2 ном ордог, Япон түүх 2 ном ордог байхгүй. Япон түүхийн ном нь дэлхийн түүхээсээ бараг 3-4 дахин зузаан. Гэтэ нэг л энэ жил дотор үзэн штэ. Тэрийг харчаад энэ японочууд чинь өөрсдөө хүүхд түүхийг ямар сайн ингээд боловсролын тогтолцоон дотор оруулж чадсан бэ гэдгийг харж байна. Монголын түүх гэдэг ном чинь нэг нэмгэн ном байдаг штэ. Тэрнтэй харьцуулчаад манай монголчууд манай энэ түүхийн хичээл дээр бас илүү гоё агуулгуудаа тусгаж өгөөд те. Тэгэх стан байна да гэж утсан. Тэгээд дэлхийн түүх дээр бол яг адилхан төвшөнд л байсан л та. За сонирхолтой юм байна. За ингээд Японд та юу гэдэг төгслөө? Ерхий боловсролын сургуулаа төгслөө. Тэр дундаа бол яг хэдийд нь ер нь би ингээд үргэлжлүүлээд Японд бакалавр сурах гэдэг шийдвэр гаргасан байна. Тэр үедээ манай сургууль ч гэсэн тэгэл баг ер нь аль ахлах сургууль тийм л хүүхдүүдэд бүгдийг их сургуульд явуулна гэсэн. Багш нар дандаа тийм ярьдэн шүү дээ тий. Тэгээд Монголд очиод сурах уу, Японд үргэлжлүүл сурах уу гэд тэр үедээ бодож жагаад нэгэнд ингээ Японы хэлний хичээгээ сурчлаа. Тэгвэл энэ чигээр нь үргэлжлүүлээ явуул бас зүгээр юм шүү дээ. Дунд нь ингээд зөвхөн Японы хэл сурчаад Монголд ирэх мэрэгжилтэй болчиход Монголд ирэх гэж байгаа юм шүү дээ. Тэгээд мэрэгжилтэй болъё гэж бодоод тэгээд бакалавра архитектураар сурах гэж бодсон. Тэгээ мэрэгжил сонголт төр бол надад нэг багасаа боддог байсан 2 л мэрэгжил байсан. Нэг бол зурагчин болно. Эсвэл ийм бүтээдэг ажил одоо дархан гэхин цаашаа ийм можаан гэхин цаашаа тэгэхдээ ямар нэг юм гараараа бүтээдэг ажлууд тийм бүтээлж ажил хийх юмсан гэж боддог байсан. Тэгээд тэр үедээ багш нартайгаа ярьсан чи тэгвэл архитектор нь зүгээр юм шүү. Тэгээл сонгочихсон. Зурагчин бол санал болохгүй. Зурагчин болоос яах вэ тэгээд. Тэр их яг юм одоо зургийн салбар, ийм медиа салбарт гэж өгж өгөө байлаа шүү дээ. Facebook дөнгөж эхэлж ийсэн үү яасан тий. За ингээд одоо Японоос ч тэгээ одоо яаж юу вэ? Одоо дотоодын оюутнууд нь яаж бакалавртаа ордог юм бэ? Ямар одоо материал бүрдүүлэх үү? Ямар шалгуур давах уу? Ямар шалгалтанд орох уу? Тий. Энэ дээр бас нөгөө хэрвээ ахлах сургууль сурахаар бодож байгаа үзэгч байх юм бол нэг сул тал үүсэн шүү. Тэр яагаад вэ гэхээр Японд ахлах сургууль төгсөн гот гадаад оюутны шалгалт өгөх ирэхгүй болчихдээ. Ерөөсөө Япон оюутнуудын шалгалт, Монголын нөгөө элс төрхийн шалгалт шиг. Гэхдээ тэр нөгөө Япон оюутнуудад зориулсан, хүүхдүүдэд зориулсан. Тэнгууд аюу өндөр болчихж байгаа хэрэг. Жишээ нь Япон хэлний шалгалт авах байхгүй. Тэгээ би хичнээн сурсан ч гэсэн тэр нөгөө Япон хэлэн дээр нь эртний Япон хэлэн дээр орж ирдэг байхгүй. Манай Яшийн Монгол хүчтэй адилхан тийм. Тэнгууд эртний Япон хэл мэдэхгүй шүү дээ. Яг гадар л хичээл нь орж лээсэн. Гэхдээ мэдээж эстийн ерхий шалгалтын дээр өндөр оноо авах хэмжээнд бол мэдэхгүй. Тэгээ 7 хичээлэр өгөх хэрэгтэй. Тэгээд тэрийг нь дийлээгүү. Тэгээ хувийн сургууль нь болохоор нэг 4-5 хичээлээр шалгалт авдаг. Тэгээд за улсын сургууль бол хэцүү юм байна. Тэгээ хувийн сургууль руу орё гэсэн. Тэгээ хувийн сургууль улсын сургуулиас нь 2 дахин үнэтэй. За. Тэгэхээр тэтгэлэг аваад явахгүй бол хувийн сургуулиар ер нь өөрөө ажиллаж төгснө гэдэг бол маш хэцүү. Яг би өөрөө тэгсэн хүний үед. За. Тэгж зөвлөмөр байна. Улсын сургууль бол Японд ч нэг жилийн $4,000 орчим байна одоогоор. $4-5,000 орчим. Хувийн сургууль шууд $10,000 болчихж байгаа байхгүй. Тэгээ $10,000 тэгээд жилийн 12 сард нэг сардаа нэг за $700-аас $1,000 орчмыг идэж уугаад байр савнда зарцуулж шүү дээ. Сард $20,000 хэрэгтэй. Тэгээ энэ өөр ажил хийж болно. Тэгээ би 3-4 дугаар курстэй ротаригийн тэтгэлэг авч ирсэн болохоор сургалт төнгөлөгдөж арай гайг болсон. Эхний 1-2 дугаар курс бол маш хэцүү байсан. Би 3 ажил зэрэг хийдэг байсан. Сургуульдаа сураад 3 ажил хийж төлбөрөө олоод. Тэгээд амьдрах зардлаа бас олно. Тийм байна. Шууд ингээл юу их аав ээжээсээ мөнгө авах бэлбэн чинь байхгүй юм чинь. Тэгээд сураа явж хахад хагас тунсан шууд ажил болчихж байгаа. Тийм ээ. Өглөөнөөс орой болтол. Тийм. Тэгээд ажлын өдөр шүн гарна. Одоо манайхаар CUJ 25 шиг тийм. Тэдний 7-Eleven, тийм Family Mart тэр гарна. Эсвэл сушины ресторанд очиж суши гин базна. Суши сайн их одоо. Одоо тэгэл хийж чаддаг хэлээр хүмүүс уурлан да энэ. Тэгээд хичээл амрангууд нөгөө мөнгө хурах хэрэгтэй шүү дээ. Хурах хэрэгтэй болохоор
зуны амралт ч юм уу, өвлийн амралт, семестрийн амралтууд дээр Монгол явах цаг хугацаас ховор. Монголд ирсэн ч гэсэн би нэг 7 хоног 2-7 хоног нол буцаж ирсэн баг. Буцаад очиж ажиллая. Тийм, буцаад очиж ажиллая их хэвээр. Тэгээ барилга дээр ажилладаг. Тэгэл барилга дээр ажлын 5 өдөр өглөө 8-аас орой 7 5 хүртэл. Тэгээ хагас үндсээ Uniqlo хувцсны дэлгүүрт өглөө 8-аас орой 5 хүртэл гэл. Усны дэлгүүрүүд дээр ингээд яваал жоох байж байгаа л орилоод байдаг чи Япон дэлгүүрүүд гэдэг те. Ингээд ижилхэн үг хэлээл юу гэдэг юм. Ирашаамасэ. Тавтаа барилга. Тэр зэрэг хэлээл те. Бүгдээ зэрэг хэлээл. Тэр чинь нөгөө кодонд нь байдаг болохоор. Тийм баг. Гинт байж хэлээл. Тэнгүүд уг нь бол яг гайгүй дүнтэй, гайгүй сургалттай их юм сургалт төгссөн л төө. Хэрвээ тийм санхүүгийн боломж болцоо байгаад ядаж нэг 7 хоногийн одоо 2 амралтын өдрийнхөө нэг өдрийг би өөрийгөө хөгжүүлэхэд салбартаа бас илүү одоо туршлагачих юм уу те. Тийм зүйл дээр зарцуулж чадсан бол бас их зүйл сурах байсан болов уу гэж боддог. Гэтэ мэдээж сайн тал сул тал хоёрлаа цуглал бийжэл сав дүрдэг. Тэгэл цагийн ажил хийж байгаа л их юм сурсан та. Харилцаанаас эхлэв те. Тий. За ингээд одоо ер нь бол хувийн сургууль, Японы хувийн сургууль архитектурын чиглэлээр хичээлийнх нь ачааллууд ер нь ямар байх вэ? Манай энэ Монголын сургалтын тогтолцооноос ер нь хэрэг өөр байдаг вэ? Багш нарын ер нь хандлага заах арга зүй тэр нь ер нь юугаараа ер нь онцлог байдаг. Монгол бакалавр төгсөөг болохоор сайн хэлж мэдэхгүй байна. Гэтэ Японы багш нар бол ер нь их сургуулийн багш гэдэг бол багш биш юм билээ. Яг үнийг хэлгээд. Тэд нар зүгээр судлаач нар бүгдээрээ. Тэгээд зав гарсан үедээ нэг пар 2 пар хичээл ордог. Яг тийм юм билээ багш нар. Тэгэл хамгийн ихэнд одоо энэ гоё хичээл гэсэн бүгдээр энэ багшийг сонгоолоор юм орё гэж орно шүү дээ. Монголын багш нь гарч ирэл та нарт нэг заагаах юм байхгүй. Тийм завч надад байхгүй. Би бол ингээд судалгаа хийгээ явдаг. Миний судалгааны агуулга ингээд бүх пейперүүд одоо олон улсын өгүүл мүгэл сэтгүүл мэтгүүлдэ гаргачихсан бэлэн байгаа. Тэгэл ингээд А4-өөр баг 5 хуудас шахуу заяа. Ард өөр шүү дээ. 10 хуудас шахуу ингээд салбарын номнуудыг ингээд унших хэрэгтэй. Заавал унших хэрэгтэй. Их сурвалжийн жигсаал. Тий, их сурвалжтай цуг ингээд зохиогчийн нэр, номны нэр, онтой, паблишертэй. Тэгэл ингээд тавиал за ингээд ядаж эхний нүрийн эхний жилдээ та нар уншичаарай гээл. Тэгэл нэг өөрөө яг хичээлээ заах үедээ болохоор орж ирэл яг 90 минутанда багтаагаал судалгаагаа ярих уу. Бүх ингээл ер нь бол нөгөө номон дээр гардаг зүйлүүд ярьж байгаа. Гэтэ тэр багш нар чинь тэр их номыг уншиж байгаад нэг бадцсан юмнууд байгаа шүү дээ. Тэндээс нэг өөрийнхөө нэг curriculum гэдэг нэг одоо сургалтын агуулга гаргаад ирсэн те. Тэгээ мэдээж тэр нөгөө судалгааных нь агуулгатай нэг зэрэгцэн. Одоо юм байгаа 10 жилийн намайг судалгаа хийж байхад тийм байсан. Одоо ингээд шал өөр болцсон. Та нар хариу олно гэж бол эзэж байхгүй, зөв хариу эзэж байдаггүй. Шинжлэх ухаан бол тогтмол хөгжиж идэг. Тэрэнд нь та нар тогтмол суралцж явах хэрэгтэй. Тогтмол суралцах энэ одоо дадлыг өөрсдөө суулгах хэрэгтэй. Байнга ийм сэтгүүлүүдийг та нар ингээд номын санд бэж идэг. Сар болгон шин дугаар гарч байгаа. Тэрнийг очиад уншиж явах хэрэгтэй. Тэгээд их сургууль гэдэг бол багшаар заалах газар биш. Та нар өөрсдөө сурах газар. Өөрсдөө хамтдаа сурах газар, хамтдаа судалгаа хийх газар. Тэгэл өөр юм байхгүй шүү. Яг тийм л одоо философитой мөлий. Ер нь одоо яг архитектурын чиглэлээр энэ улс орнуудын архитектурын ийм одоо хандлага гэж ер нь одоо байх одоо шийдвэл нэг хотуудад очиход эсвэл улсуудад очиход нэг арай нэг өөр ийм барилгын хийц одоо хэлбэр юунууд байгаа гэдэг чинь тэр нь одоо Японы онцлог гэж байдгүй. Байдаг бол тэр нь боловсролын систем рүү одоо шингэх үү ер нь. Тий, архитектур орохдоо нөгөө contemporary architecture гэх юм уу те. Орчин үеийн архитектур болон Японы уламжлалт архитектур гэдэг янз бүрийн хичээлүүд ороо тэр нэг 1 2 3 гэдэг олон болоо явцдаг. Тэгээ Японых дээр яг нөгөө сүм, дуган, хийд, дээр үеийнхаа айлын байшин ч юм уу те. Одоо тариачны байшин хамгийн одоо энгийн загвартай тариачны байшингууд одоо манайхаар Монгол гэрийг л үзүүлж байгаа те. Тийм зүйлүүдэд заагаа явцдаг. Гэтэ ер нь глобалчлж юм ингээд дэлхийд даяаршаад эхэлсэн чинь ер нь альж улсад очисон бүгд шилэн өндөр барилгатай болчихсон. Тэгээ тэрэн дээр Япончуудаас айгүй их комплекстэй жоохон архитектурууд нь өөрсдөө их хот төлөвлөгч нар нь ч гэсэн их дургу. Токиод очисон, Осакад очисон, Кёотод очисон, Саппород очисон. Онгоцны буудлаас гараад эсвэл одоо гордны галт тэрний буудлаас гараад яг л адилхан дүр. Дөрвөлжин байшин, шилэн фасад тэгэл дуусаа. Тэрэн дээр их Япончууд их дургу байдаг. Дургу. Тий. Мэргэжлийнх нь ялангуяа дургу. Тэгээд тэр нь одоо 2 дугаар дайнаас хойш нэлээд одоо 60 70-аад оны хүртэл тэгж явчаад тэрнээс хойш Япончууд өөрсдөө анзаарч байгаа.
Бид нар ер нь Америкийг дөөрөх шаардлагагүй шүү дээ. Яагаад бид нэг Европ улсуудыг дагаад ийм хийгээд байгаа. Бид нар үндэсний юм гаргах хэрэгтэй гэдэг. Тэгээ үндэсний салбарууд аягүй сайн. Үндэсний одоо элементүүд гэж ярьдаг те барилгыг бүтээж байгаа хийцүүд. Тэдрийг илүү их сайн хөгжүүлээд модон барилгын чиглэлээр бол одоо Япон өөр улс баг Финланд бас байж магадгүй те. Өөр улс баг дэлхийд одоо баг байхгүй болчихж байгаа байхгүй. Тэрнийгээ сайн хөгжүүлээд явж байгаа. Тэрний нөгөө амьдралын хэм маяг нөгөө нийгэмд нь бас байгаа. Японочууд хуучин байранд амьдрахыг хүсдэггүй. Манайхан бол ингээл шинэ байр авчаал дараа нь ингээл юу хин өөр баригдад 10 жил болсон байсан ч гэсэн шинэ байр авлаа л гэж одоо төсөөлж бүгдээрээ ярьдэж шүү дээ. Японочууд болохоор ингээд хүний амьдарч исэн байранд амьдрах сонирхолгүй тийм үндэсдэг. Тэнгууд нөгөө нийт орон сууц өмчилж байгаа хүмүүсийн 50-аас дээш хувь 60% дээрээ хүрэхгүй. Тэднэр нь нөгөө хаустай газар дээр хувийн орон сууцтай. Тэгээ тэр нь нэг өрх одоо худалдаж аваад 50-60 жил амьдраад дараа нь хүүхдэн тэнцээч амьдрах юм болохоор амьдрахгүй нураагаа шинээр барьна гэдэг байхгүй. За. Тим юутай соёлтой ард түмэн. Тэнгууд нөгөө барилгын салбарын зах зээл нь том болчихж байгаа. За. Нэг өрхөд 50 жил тутамдаа нэг шинэ байшин баригдана гэсэн үг шүү дээ. Тэгээд нөгөө хичээлийн агуулга дээр бол макет маш их хийлгдэг. Хаусны макет манайх бол ингээд гараар зурдаг ч юм уу шугам зураг зуруулаад 3D-гээр компьютер дээр ингээд хийлгээд байдаг бол Японочд үгүй макет хий. Гараараа ингээд хийж үзчихээ чи орон зай мэдрэмжтэй болно. Боддоор харна ингээд тэрнийг тойролж хараа барих юмтай байна гэж чинь шалганд байдаг. Тэрнүүгээр хийлгдэг. Тэгээ тийм зүйл байдаг болохоор ер нь Японы архитектурын салбар нэлийн хөгжөөд одоо Pritzker Prize гэж байдаг. Архитектурын салбар дотор Нобелийн шагнал авахгүй. Жилд нэг л хүнд өгдөг. Сүүлийн 10 жилд бараг 5-6-г нь Японочд авчиж байгаа. За. Энэ бүх юм нь яг л энэ Японочдын өөрсдийнх нь амьдралын хэв маягаас гарч ирсэн. Тэрэндээ нийцж чадсан салбарын хөгжил. Тэгээд дэлхийд даяараа ингээд үнэлэгдэх хэмжээний салбар болоод өгч чинь болов гэж хардсан шүү дээ. Одоо ингээд 4 жил юунд бакалаврт сурж байхад ингээ харахаар нэг Японы нэг өөрсдийнх нь нэг философи байгаад байна тий. Тэр нь ингээд тэр барилга тогтчил юмд нь ийм шингээтэй байгаа юм шиг. Тэгээ одоо шилбэл энэ манай буддийн сүмүүдэд ороход нэг өөр тий Японы сүмүүдэд орохоор нэг тийм их тийм тавилга зүйтэй нүдэнд ил харагдах юм их зүйтэй байгаад байдаг ш. Тэрийг одоо шилбэл юу талаасаа сургуульд өөрсдийнхөө энэ философи талтайгаа ингэж холбосон тийм агуулга юм энэ байдгүй юм. Тийм яг их сургууль дээр бол ингээл бүгдийн задгаажлуудаа хийчихэж байгаа болохоор тэгж базаад ах юм бол байхгүй. Ахлах сургууль дээр л яг тэр нэг Японы үйлдвэрлэл байгаа байхгүй. Тэрэн дээр бол тэгэл хүнд төвгөдж болохгүй цэвэрлэгээ байнгын цэвэрлэгийг өөртөө хийж явах хэрэгтэй. Тэгэл өглөө нөгөө дотор баринд байсан болохоор ороо хураахгүй гарангуут л хичээл дундор багш нь нөгөө дотор барины багш нь дуудчихна. За тэр анги дээр хөвтөрчиж ороо хураана уу. За энэ ангийнхыг ингээд энэ одоо курсийнхэн юугаа коридорын шүрдэг байна. Тэргээл яг ингээл нэг өдөрт сургуулийнхаа цэвэрлэгийг ахлахынгийнхан бүгд өөрсдөө хийх юм. Бүгд өөрсдөө. Японы сургуулиуд цэвэрлэгч байхгүй. Манайх бас тийм болоосоо гэж боддتي. Манайх ч одоо нийт ерхий боловсролын сургуулиудад 10 гаруй мянган үйлчлэгч ажиллаж байна. Харин 6-700 сургуульд. Уг нь тэрийг хүүхдүүд өөрсдөө хийх юм бол бас илүү их юм сурна л гэж боддог л доо. Тэгээ хөдөлмөрч сурж байгаа юм тий. Харилцан биеиндээ ядаж юмыг цэвэрхэн ашиглаж сурах байхгүй. Өөрийнхөө хийсэн юм тий. Тий. Одоо ер нь өөрийнхөө юмыг яг сургуулаа цэвэрлэдэг сургуульч цэргийн сургуулиуд л. Тийм байх. Тий. Тэмүүжи өрлөг гэдэг нэг батлан хамгаалахын одоо ЕБС байгаа. Тэднийх бол баг яаж чадаа бус нь бол тэгэл ер нь. Харин. За ингээд бакалавра төгслөө. Бакалавра төгсөөд дараагийн шат яагаад ямар хэрэгцээ шаардлагын үндсэн дээр дараагийн шат руу орё гэдэг бодол төрсөн байна. Тийм яг бакалавр бол яг мэрэгжил эзэмшиж байгаа ихтэй. Ажил хийгээд мэрэгшиж чадж байна гэдэг зүйл бас байгаа тий. Тэгээ Монголд бас ажиллаад үзээд яг мэдээж тийм салбартаа манлайлж толгоолоод исэн бол байхгүй. Гэтэ нэг тийм шин юм сурмаа санагдсан. Тэгээд аль нэг салбараар дагнаад мэрэгший гэсэн бодолтой байгаад тэгээ хотол дээр саялсан утаа төгжрлийн асуудал бас байсан болохоор яг тэр үед чинь яг л утаа бол нөгөө түүхийг нөрсдүүлдэг байсан шүү дээ. Налахын тэгэл пад хараасан шүү дээ. Одоо арайлгайг болчиход байгаа болохоос шүү. Одоо ч хэцүү л байгаа л та гэхдээ. Гэтэ бүр амир байгаа. Тэгээ бүр амир байсан тий. Тэгээ тэр юм зүйл байхлаар чинь нөгөө манай салбарын асуудал байдаг. Гэхдээ ядаж нэг мэрэгжил эзэмшсэн бол тэр улстай
тэр салбараараа мэрэгчлэрээ нэг хувь нэмрээ оруулж авах хэрэгтэй гэсэн нэг тийм багаас аав ээжээс өвлүүлсэн нэг тийм бодол байна те. Тэгээ тэрнийгээ хийгээд тэнгууд Монголд хот үлдээ анги байхгүй. За гадагшаа явахаас өөр аргагүй. Ерөөсөө байхгүй. Монголд одоо сүүлд шүтээсээр 2 жилийн өмнө нэгдсэн. Дөнгөж 2 жилийн өмнө. Тий. Газар зохион байгуулалтын анги мөнстер бол байгаа. Гэхдээ хот үлдээс өмч жоохон даа шүү дээ. Тэгээ энэ хуучны хот төлөвлөлтүүд чинь тэгэхээр одоо Орос бэлдчихсэн байх тий. Тий, манай ерөнхий төлөвлөлт чинь Гипрогор гэдэг Оросын зураг төслийн институт гэж байгаа. Тэднийхэн зохиож өгч байсан. Тэгээ манай анхны архитекторууд бас тэрэн дээр гар бие оролцож байсан. Түүнээс биш ер нь 90 оноос хойш хот үлдийн чиглэлээр Монгол улсад боловсрол болгосон юм бол байхгүй л гэж бодож байна. Тэгээ тэр үе чинь Монгол тийм сургууль байхгүй. Тэгээ за явах юм байна даа гэнэ. Гэтэ явахдаа хувийн зардлаар явах юм бол угаасаа бүтэхгүй дийлэхгүй тэгэж тэг цаг ажил иймэргүй байна. Тэгээд Момбошо засгийн газрын тэтгэлгээр явна гэж Японы тэр нүгээр нь явна гэж шалгалтанд бэлдээл тэнцэл явж байсан. Тэгээд яагаад Япон руугаа дахиад сонгосон гэхээр саяны нөгөө барилга архитектурын салбар нь ингээд нөгөө шинжлэлтэй болохоор мэдээж нөгөө барилгууд нь шинжлэгдээд тахлаар чи хотон дагаа шинжлэгдэж шүү дээ. Европ бол ингээд одоо байгаагаа хадгалж хамгаалъя те. Чи айл 3 400 жилийн өмнө баригдсан. За Ром бол 2000 жилийн өмнө баригдсан барилгуудаа ингээд тордоол яваад байдаг. Арай нэг өөр бүтцтэй юм. Тэгэхээр энэ Японы хурдтай ингээд хотчлт ч юм уу шинжлэгдээд байгаа зүйл нь Монголд илүү тохирох юм болов уу гэж бодож байсан. Дооноос бид нэр ингээд одоо барилгачлалтуудын байгуулалтыг хийгээ явах гэж байгаа улсад те. Тэгэж бодоод Япон руу дахиад явъя гэж сонгосон. Тэгээд явахдаа бол бас подкаст үзэж байгаа хүмүүстэй зөвлөж хэлэхэд ийм мэрэгжилсээр сурыг гэж шууд явж болохгүй. Сургуулаа бас тэгж сонгож болохгүй. Энэ сургууль сайн болохоор би очино гэж сонгож болдоггүй. Яах ёстой вэ гэхээр би юу судалмаар байгаа. Тэр судалгааг хийдэг багш хаана вэ? Тэгээд тэр багшийн судалгаануудыг энэ уншиж үзээд энэ багш миний сонирхож байгаа салбарыг судалт юм байна. Энэ хүнтэй цуг судалгаа хийх юм бол би илүү их юм сурах юм байна те. Түүнээс биш тийм Ivy League ч гэдэм үү эсвэл заавал Токиогийн сургууль, Кёотогийн сургууль гэсэн тийм зүйл бол хараад хэрэггүй. Сургуулаа биш эхлээд багшигаа сонгох хэрэгтэй тий. Адилхан судалгаа хийх сонирхолтой багшигаа сонгох хэрэгтэй. Тэгээ тэр судалгааны агуулгуудыг нь уншичаад багш руугаа мэйл хийчих хэрэгтэй. Тэг хин бол арай нэг хаалга нэгддэг юм болов уу гэж боддоо. Тэгээ нөгөө эссе энтер ингээл бичгээд чинь хүмүүс нөгөө би өстой хичээсэн нөгөө зарим оюутнууд надтай нөгөө эссег шалгуулдаг байхгүй. Зөвлөгөө авъя гэд. Тэнгууд Facebook-оор тий Facebook энэ янз бүрээр орж ирж штэ. Тэнгууд ингээд за эсэгээ явуулчих гээд. Тэнгууд би хичээсэн, би зовсон, зүдэрсэн. Тэг би одоо энэ ингээд их орноо хөгжүүлнэ яан маань гээд энэ зүгээр юу хэ стори явахгүй тий. Мөрөөдөл нь тий ямар ч гарт баригдахгүй зүйлүүд штэ энэ чинь. Зовсон зүдэрсэн гэдгийг хэмжиж чадахгүй тий. Монгол улсын төлөө Монгол улсыг хөгжүүлнэ гэдгийг одоо яах гэж байгаа юм тий мэдэхгүй штэ. Багш нар бол ер нь тийм яг тодорхой зорилгоодыг л сонсохыг хүсдэг юм бэл. За юу би юм судалгаа хийдэг уншсан юм. Уншсан юм байна. За тэгвэл яг юуг нь судлах юм. Миний мэдээж багш нар ч олон жил багшилж байгаа багш нар ч олон салбарууд чиглэлээд байгаа шүү дээ. Тэнгууд тэр дотроос нь би за developing countries буюу хөгжиж буй орнууд дотор хотод үүсэж байгаа нийгмийн эдийн засгийн асуудлуудыг шийдэхэд хот үлдийн тогтолцоо ямар байх. За манай дутаад хөгжрөл байна гэсэн. За жигүүл чи мастертаа утаагаа эхлээд хийх юм байна. Тэгээд чи үргэлжлүүлээ доктор явах уугүй гэдэг тухай өөрөө шийд. Тэгээд тэр үедээ чи юу судлах хэсэгдээ өөрөө сонгоно үстэй гэсэн байдлаар ярьж байгаа байхгүй. Тэгэхээр яг ингээ бодитоогоор яг юг судлах юм, тэр судалгаанаас ямар үр дүн гарах юм гэдэг төсөөлөлтөй байх хэрэгтэй. Тэр судалгаа хийх аргачлалаа болж өгөл бас тодорхойлчих хэрэгтэй. Тэгээд аль хэдийн нөгөө literature review гэж хэлдэг судалгааных одоо их сурвалжуудад бичдэг шүү дээ. Тэрэн дээр за багаар бодоход 1-2 ном тий 10-аад одоо өгүүлэлтэй. Тим хэмжээнд байж мастер, докторийн одоо graduate гэж ярьдаг тий. Тийшээ явах одоо зорилгоо тавьсан зүгээр болоо гэж боддог. Тэгээ яг тиймэрхүү хэмжээний эссе бичсэн байхад бол баг ямар ч сургууль дээр ямар ч багш хүлээж авах нөхөө. Ер нь одоо эссе ер нь одоо тэр шийдвэр гаргалтын таныг тэнцэн эсвэл тэнцэхгүй гэдэг шийдвэр гаргалтын ер нь процентлол ер нь багцаар хэдэн хувийг эссен шийдэх юм бэ? Ер нь 60%-аас илүү байх шүү. 60-аас дээш. Тий. Мэдээж яг нөө шалгалтууд байгаа. За. Гэтэ тэр багш өөрөө хамт судалгаа хийх үгүйг тэр багш нь л шийдэж шүү дээ. Ер нь л манай Токио их сургууль бол тийм байсан. Багш нь өөрөө юу гин департаменттай тий. Тэр сургуульд ангида энэ хүнтэй би судалгаа хийх гэж байгаамаа гэдгээ ингээд тий багшнаас өөрөө илэрхийлж гингод илүү орох боломж нь өндөрсдөг юм тий. Тэгэхгүй багш нь мэдэхгүй за шалгалтандаа тэнцчлээ тий. Тэгээд чи одоо аль багшийн
тэнхимд орох юм гэдэг юм уу. Энэ багш дээр очиж нөгөө багш нь анхудаага тэр хүний нэрийг харахад чинь шал удахгүй байхгүй. Тэгэхээр тэр бол ямар ч боломжгүй. Боломж бол байгаа л да мэдээж өндөр оноо аваад ороод ирэх юм бол гэхдээ тэр чинь 10 хүнтэй судалгаа хийх боломжтой багш байх юм бол ядаж нэг ярилцаад үзчихэн тий нэг хамт судалгаа хийх юм байна. Нэг чиг рүү харж байгаа юм байна гэж бодсон хүнээ илүү аав штэ. Тэгэхгүй шууд амар онц сурлагт ингээд гүйж ороод ирэнгууд за чи юу судлах чаа гэж асуултаа штэ. Тийм ээ. Тий. За ингээд эхэлж очиод магистра хийсэн. Тий, магистра хийгээд шалгалтаараа тэнцэж ороод тэгээд яг агаарын бохирдлыг бууруулахад ямар төсөл арга хэмжээг хэрэгжүүлэх юм бол агаарын бохирд хэдүүгээр буурах юм бэ гэсэн тий симуляцийн судалгаа хийгээд тэгээ илүү тийм байгаль орчин тал руу судалсан юм аа. Тэр нэгээ хийгээд өгсөө. Тэгээд Японд ажилд орчих гэж бодсон юм. Тэгсэн чинь манай багшгүй чи одоо тийм судалгаа нэг анх над руу одоо мэйл ичиж явахдаа хөдөлтийн тогтолцоо тийм яриг байлгүй чигээд зүгээр нэг хэдэн Excel дээр нэг хэдэн симуляц хийж үзчихэд одоо ингэ явж байгаа юм. Тий. Би бол чамд доктортой явахыг чинь зөвлөж байна. Хэрвээ чи өөрөө зөвшөөрөх юм бол засгийн газрын тэтгэлгийг чинь сунгаж өгч болж байна. За тэрийг болохоор багш нь бичдэг байхгүй. Болж гин гэдгээр нь за здэг л одоо тэгээ багш өөрөө зөв судалгаа хийж байгаа бол тэгэл явъя та гэж. Сунгахыг багш шийдэж чинь тий. Анх олгохыг болохоор багш бол биш. Японы элчин сайдын яам. Элчин сайд энд шийднэ. Тэгэхдээ одоо таны явсан тэтгэлгээр ингээд явхад эхлээд элчин сайдын яамн дээрээ шалгаруулалтаа дуусгачаад сургууль руу орох уу? Элчин сайдын яам дээр тэнцсэн эцэг бичиг авчаад 3 сургууль руу чи за эхлээд ер нь бол ерөнхийдөө чи тэнцлээ гэдэг нэг тэнд болохоор юу шалгах юм? Энд Японых чинь шалгалт нь юу вэ? Англи хэл Япон хэл хоёр авчлаа. Хэлэл байгаа юм. Тийм байсан санагдаж чинь тухайн үед бол мастер хийж байгаа болохоор тэгээд өөр нэмэлт юм байна. Тэгээ эсэтэйгээ. Тэгээ энэ гурыг өгөөд элчин сайдын яамныхаа төвшинг давчих юм бол 3 сургууль. 3 сургууль. Ер нь Японы элчин сайдын яамны Момбошогийн тэтгэл хэрвээ мастер доктор явах гэж байгаа бол Япон хэл англи хоёр аль нэг дээр 90-ээс дээш авчуд болтой. Аль өндөр оноогоор нь авчин. Тэгэл 90 оноогоор тасалж байгаа л үлцэн хүмүүсийн бүгд ингэ нэсэтэй ярилцлага дээр аваад тэгэл тэндээсээ хэд хүүхдэл явд юм шиг л. Тэгэхээр одоо шилбэл өндөр байгаа хэлээр очиж сурна гэсэн үг. Тэгнэ гэсэн. Тэгэхээр одоо шил очингуудаа Токиогийн сургуульд англиар бас сурж болно. Ядаж хэлтэй байл гэсэн тийм шаардлага л гэж бодож байна. Зөв. Тэгээд тухайн сургуульдаа элчин сайдын яамд шийдвэр гарчиж байгаа. Тэгээ 3 хүртэлх сургуулиас чамааг авна гэсэн бичиг өөрөө болоод ирдэг. За. Тэгээ би Токиогийн сургууль, Токио Institute of Technology, тэгээд Йокохамагийн сургуулийн гурван руу явуулж ирсэн. Хоёроос нь авсан. Тэгээд за энэ хоёроос авчлаа гэд элчин сайдын яамд хандангууд за энэ хайлын сонгох ингээд би Токиогийн сургууль дээр ийм багштай холбогдчихсан болохоор хамт судалгаа сонирхолт ийшээ гэж. За окей гэж явчихна. Тэгээд сургуультай очиод хагас жил судлаач хоёр нар байна. За. Тэр хугацаанд нөгөө бусад Япон хүмүүсийн өгсөн шалгалттай адилхан шалгалт өгж мастертай хэлсэн. За. Тэнгууд тэрэн дээр бас 7 хичээл сонгож илүү да. Тэнгууд гамшигын эрсдэл ч юм уу хөдөлөлт, архитектур юу энэ тэгээд тоо англи хэл бас байсан баг. Тэрийг өгжиж мастертай орно. Тэгээд 2 жилийн дотор тэр шалгалтанд тэнцэж чадахгүй бол зүгээр судлаач оюутнараа ирээл судлаач оюутнараа буцна. Тэгэл чи судлаач оюутан байсан гэдэг юу өгвөл буцаах юм. Тийм сертификат энэ төр бол байхгүй шүү дээ. Бүр байхгүй. Яг CV-н дээр л бичиж болох юм. Гэхдээ сертификат энэ төр бол байхгүй. 6 сар. Тий. Тэгээ би 6 сарын дотор жоохон удаан яваад 1 жил жоохон явъя гэж бодчих чи манай багш бити балаа яриад чи хордон юундаа ороо судалгаа хийгээд за тэгээд 6 сарын дотор тэнцээд ороод тэгээ 2 жил мастер хийж. Тэгэл дараа нь мастер доктор юм. Тэгэхээр энэ одоо Момбошо гэдэг энэ таны ярьж байгаа тэтгэлэг бол нэлээ юм дажгүй боломжууд үүсгэж байна гэж үзэхэр юм байна те. Элчин дээр ингээ сургуулийнхын зайгуугаа сургууль дээр очисон хойно дараа нь 6 сарын юун дотор үндсэн төвшөндөө хүрээд тэр хугацаанд бас их юм сурчиж байгаа байхгүй. Мэдээж нөгөө орчингууд 4 сард Японч нэг элсэлтэн 4 сард байдаг болохоор бусад нөгөө 4 сарын элсэн оюутнаас асууж эхэлж байгаа байхгүй. Шалгалтын дээр ямар юу яа ямар хичээлүүдээр авдээ юу үзүүл зүгээр гэдэг. Тэгээд тэдрээсээ тэд нар ч бас Япончууд ер нь бол жоох урайлах хүмүүс шүү дээ. Энийг энэ ном зүгээр миний өөр бэлжижсэн ном мөн өгчдөг. Тэгээд тэрийг нь хагас жил бэлдээд оронгууд бас тэр хүүхдүүд чи бакалавраасаа мастерт орж байгаа. Тэр бакалаврын мэдлэгийг нь би ч нэг бакалавр архитектор болохоор хөдөлтийн мэдлэг бол байхгүй байгаа шүү дээ. Тэрийг нь бас 6 сарын дотор нэлээд гайгүй сураад авцсан гэх юм уу. Тэр нь бол хэрэгтэй юм билээ. За тэгэнгүүт юу бол доктор руу орохдоо бол шууд багш санал болгож байгаа учраас тэгээд илүү сэдвээ наривчлах уу? Тэгнь судалгааны хөдөлгөөг гаргаж өгнө. Яг ийм судалгаатай ийм пейпер бичнэ. Заавал төгсгөнд бол 2 пейпертэй байх хэрэгтэй. Гэхдээ 2 пейперийн
хоёул ном энэ төр бас байж болно. Тэгээ тийм шаардлага тавина гэл тийм юмнуудаа хийнэ гэл судалгаа тодорхойлгол би тэгээд хот төлөлтийн тогтолцоог судлаа гэсэн болохоор хууль эрх зүйн орчин, хөгжлийн бодлого төлөвлөлттэй чиглэл, тэгээ хот төлөлтийн бичиг баримтууд, тэгээд хотуудын одоо чиг баримжаа гэх юм те. Тэгээ харьцуулсан судалгаанууд хийгээд пост социалист орнуудын хот төлөлтийн тогтолцооны харьцуулт гэж хийгээд тэгэл ер нь эхлээд бүх пост социалист орнуудыг чагсааж байгаа. За Английн 20 гаруй орн байна. 10 орн. Зүүн Европын орнуудын гараал тэгээ Төв Азитай яг бүрэн чөлөө зах зээл рүү шилжээг байгаа л да. Тэгэл Вьетнам, Хятад, Монгол гэл бүгдийг ингэж харьцуулж байгаа л энэ дотроос харьцуулж болох нь Вьетнам, Монгол, Хятад 3 байгаа байхгүй юу? Яагаад зүүн Европыг харьцуулж чадахгүй вэ гэхээр зүүн Европын орнууд ер нь хот төлөлтөөр бас алдаагүй сайн явж байгаа улсууд ч тийм Монголтой адилхан гараанаас эхэлсэн ч гэсэн яагаад тэгсэн чинь Европын холбоонд илсхийн тулд танах хот төлөлтийн тухай, барилгын тухай эдрийг өөрчлөх ёстой. Тэгээд Европын тийм нөгөө Regional Development Fund гэдэг бүсчилсэн хөгжлийн сан гэх юм. Тэндээс нь нөгөө хурдны зам барих ч гэдэм хурдны гал дээр хөгжиж барих ч дэд бүтц барих зээл авч болдог. Тэр зээлийг авах шалгуур нь хуулиа өөрчлөх байхгүй. Тэгээ хуулиа өөрчлөгдөнгууд ямар юу болж байгаа дарга нар шийдвэр гаргахгүй. Мэргэжлийн одоо шийдвэрүүд хот төлөлтийн юмуд гараад эхэлдэг болчихж байгаа. Тэгээд зөв коридорлоо шууд төлөхөд тийм шууд оролцож байгаа. Чинь одоо Азийн орнууд бол тийм байхгүй шүү дээ. ASEAN руу орохын тулд хуулиа өөрчлөгсөн тийм бол байхгүй. Тэгээд хууль эрх зүйн орчин тэнгууд харьцуулах чадахгүй болчихж байгаа. Нөгөө талынх бүгд адилхан юм чинь. Тийм. Тэгээ за энэ гурав өөрсдөө хөгжиж ирсэн юм байна. Ялангуяа Хятад бол нээлттэй хаалганы бодлогоос хойш хууль эрх зүйн орчнууд нь яаж өөрчлөгдсөн. Юунууд Вьетнам болохоор доймои гэдэг одоо эрс шинжилэл гэж хийж байгаа. Тэрний хойш яаж өгдсөн. Тэгээ Монгол болохоор арчилсан хувьсгалаас хойш яасан гэсэн. Яг тэрнийг нь хараад тэгэл хотчлтын төвшин, орон нутаг хот хоорондын суурьшил шилжилт те. Тэднийг ингээл бүгдийг нь харьцуулаад тийм судалгаа хийсэн. За ингээд доктор ч одоо судалгааны ажлыг хамгаална. Одоо яг нөгөө Монголд доктор болдог шиг доктор хамгаалах гэж байна гэл зөвлөм үйлээр ороод ингээл явах. Тэгэж тэ. Тэгээ нөгөө гол нөгөө хэвлүүлсэн өгүүлэлттэй байх хэвээр. Тэгээ би нэг ном дээр нэг чаптер биччихсэн. Тэгээ тэр ямар сэтгүүлд хэвлүүлэх гэдгийг багш нь өөрөө хэлдэг. Багш нарын өөрийнх нь байдаг одоо шинжлэх ухааны академич тийм байх шүү дээ. Тэгэхдээ академич хэлсээр биш холбоо шиг юм уу. Тэрэн дээр ийм газар дээр чи өөрийнхөө судалгааны ажлыг хэвлүүлээ гэл. Тэгээ яг бүгд Япон хэл дээр л гарч илээс л та. Тэгээ тэрнийг нь өгөж яваал. Тэрнийг гүйцээсэн байхад бол ер нь нөгөө сургууль дотроо хамгаалахд бол багш нар их олон юм ярихгүй. За энэ ингэ хэвлэлцсэн юм байна. Үндэслэлийг харж гин судалгааны аргачлал зөв байна. Үр дүн бас зөв байна. Гэтэ энэ дээр бас нэг хэрвээ судалгаа хийх сонирхолтой хүмүүс байх юм бол нөгөө хариу гарахгүй байсан ч гэсэн энэ судалгаа үнэлэгддэг шүү. Заавал хариу олох гэдэг хүмүүс. Эхлээд нөгөө судалгаа их чинь таамаг дэвшүүлнэ шүү дээ. Ийм таамаг дэвшүүллээ. За энэ таамаг үнэн байлаа. Энэ таамаг худлаа байлаа гэсэн хариу гарна. Тэгвэл нөгөө үнэн байлгах дээр айгүй их хүмүүс ач холбогдол өгөөд идэг. Худлаа байлаа гэдэг чинь шинжлэх ухааны салбар дээр маш чухал байхгүй. Дараа нь тэр хүн өөр нэг хүн тэр яг адилхан замаар явахгүй гэсэн үг шүү дээ. Энэ ингээд худлаа гэдэг нь ингээд батлагдчихсан юм байна. Энэ замаар би дахиж явахгүй юм байна гэдэг. Энд чинь өөрөө нөгөө шинжлэх ухааны хөгжүүлээд байгаа болохоор тий. Тэгээд яг тэрэн дээр жоох нэг нөгөө цуг судалгаа хийсэн оюутнуудыг харахлаа нөгөө үнэн гаргах гэдэг тий. Тэнгүүт төрчихөж байгаа тий судалгаа төрнө. За ингээд одоо таны хувьд EBS бакалавр, мастер, доктор одоо Японы боловсролын баг одоо сургуулийн өмнөх боловсролоос бус бүх тогтолцоонд ингээд байж үтсэн байна шүү дээ тий. Ер нь ингээд харахаар энэ тогтолцооны одоо онцлог ер нь юу вэ? Энэ улс руу явъя гэж бодож байгаа мэргэжил хамаарахгүй тий. Ер нь энэ улс руу явъя гэж бодож байгаа энэ улсад очиж суръя гэж бодож байгаа хүн ер нь юун дээр анхаарч өөрийгөө ер нь яаж бэлтгүүлж байгаа. Боломжуудын их яри тий. Мэдээж сул тал бол мэдээж байгаа. Гэтэ боломжуудыг илүү ярьсан зүгээр гэж бодож байна. Японд очиж сурж идэм ажиллаж амьдрий гэж бодож исэн ч гэсэн өндөр хэмжээний англи хэлний мэдлэгтэй байгаасаа гэж бодож байна. Яг тэгэхээр японочдод өөрсдөө англи хэлэндээ марах учраас энэ нөгөө ажилд ороход надад их хэрэг болсон байхгүй. TOEIC гэдэг одоо TOEFL-тай адилхан, IELTS-тай адилхан японочдын өөрсдийнх нь авдаг TOEIC гэдэг шалгалт байдаг. Максимум 990 оноотой. Тэрэн дээр би 960 70 авч илүү да. Бараг тулсан юм биш. Бараг тулсан байхгүй. Гэтэ яг нь TOEFL-аас л арай хөнгөн л дээ. Тэрнүүгээр тим оноо нь өндөр гарчингууд японочд ч дотор 800 оноод авчингууд японочд дотор энэ англиэр ярьд юм бэ гэж хүлээж авдаг. Тэнгууд
TOEIC-ийн оноог тэгж өндөр аваад тэгэнгүүт том компаниуд руу орох аюу өндөр боломжтой. Японы нэг дундаж цалин чинь нэг жилийн 30-40 мянган доллар л авцаа байгаа. Америктэй харьцуулбал мэдээж бага. Гэхдээ том компанид орох юм бол илүү 60-70 мянган доллар авах боломжтой. Гэхдээ тэр компаниуд биднээс юу шаардах вэ гэхлээр өндөр хэмжээний англи хэлийг Японы хэлтэй зөв шаардна. Энэ хоёулаа байх юм бол ер нь Японы хамгийн топ компаниуд амжилт орох боломжтой. Их сургуульд байх төгсгөдөж гэсэн тийм хэмжээнд бас болчвол зүгээр гэж бодож тий. Хоёр дахь нь болохоор Монгол хүн гэдэг энэ давуу тал бас байна. Япон залуучууд нэг тийм өөртөө итгэл хүч юм уу хайрцагт баригдчихсан одоо 60-70-аад оны үед 80-аад оны үед Японыг бүтээсэн эрхмүүдийн араас явж байгаа нөхдүүд чинь одоо Sony, Panasonic, Toyota, Nissan-ыг үүсгэсэн хүмүүстэй өөдөөс нь юм яриад чадахгүй шүү дээ. Гэтэ монголчууд бид нарт ийм байдгүй шүү дээ. Бид нар бол зүгээр хамаагүй өстэй энийг хийгээл явна гэл шууд ингээл зөрөгтэй хийдэг. Тэгээ би нөгөө гадны төслүүдийг нөгөө хариуцж ажилладаг байсан болохоор Nippon-Koei компанид. Тэгмээд нөгөө японочдоос шууд ялгараад эхэлж байгаа. Японочд болохоор ингээд одоо жишээлбэл Камбож явна гэдэг юм японочд явах юм уу? Явах юм. Японд байя. Ядаж тэнцээ чинь халуун аршаан тавьчих чадахгүй шүү дээ ч гэдэг юм үү. Нөгөө бидээгээд нөгөө нойлын суул төр гэдэг шүү дээ. Тэрийн ч гэсэн байхгүй шүү дээ ч гэдэг юм. Надад бол тэр нь байдлын авахгүй байхгүй. Тийм очивол нөхөн жорлонд визсаал тэгэл яваал ингээл явна шүү дээ. Тэгэл яг хөдөө Монголд орон нутагт ингээл явж байгаа л сурцсан яг тэр одоо сэтгхүү байгаа шүү дээ. Яг тэр нүгээрээ бодож байгаа. Тэгвэл японч ч ингээд тэр нь халшраад байдаг. Тэгвэл компани дотор ямар хүнийг үнэлдэг вэ гэхлээр яг тийм монголчуудад байдаг зан чанаруудыг аяг үнэлдэг. Хэд дийлэр ярьчт юм байна те. Ямар ч улс руу яв гэсэн тэгэл бараг л баярт мэдлэг үздэггээл гараал явах юм байна. Цан зоод байх юм байхгүй байна гэ те. Тэгэнгүүт нөгөө дарга нар нэг тоодог гэх юм уу. Өөр нөгөө ажилчтайгаа харьцуулах юм бол тийм боломжууд байгаа болохоор Японд гэхдээ бас нөгөө бакалавр энтрээ сураад төгсөж байгаа бас найзуудаас олон байдаг л да. Нөгөө Японд хайрцаглагч гэсэн хүмүүс бас их байна. Тэгээ яг ингээ нэг тийм задгаа сэтгэдэггүй, бүтээмжийг чухалчилдаггүй, наа чи ингэж болохгүй гэсэн учраас наа чи ингэж болохгүй гэдэг. Тэгээд яагаад болохгүй гэдгийг мэдж явах юм бол тэр нөхцөлийг хангахыг бид нар өөр аргаар хүрч болно шүү дээ. Тэр зэг дээр. Тийм талаас нь бас харахгүй хүмүүс бас байна уу даа гэж боддог. Тэгээ бас Японд очсон хүмүүсийн бас ер нь бол хоёр хувааж байгаа. Японоор дамжаад Америк руу гарна гэсэн хэсэг бүлэг залуучууд байна. Одоо нэг Японд ч 20 орчим мянган монголчууд байна уу да. Тэгээд Японд үргэлжлүүлээд амьдарч ажиллана гэсэн тийм хүмүүс байгаа. Тэгээ Японд үргэлжлүүлсэн хүмүүс нь хамгийн их гомдолдог юм болохоор Америк шиг цалин өндөр биш байна. Ажиллаад идэг Монгол руугаа явуулах одоо хөрөнгө мөнгө хурааж чадсангүй гэдэг тий. За тэгээ Америк руу явснууд нь болохоор Америк гэж жаргаж байна гэж юм тий. Бас жаргана гэж бодоод очичдаг. Тэгээ бүгд Apple, Google орж чадахгүй шүү дээ. Тэгээд яг амьдралын чанарын үед явах юм бол Япон Америкаас л хамаагүй өндөр гэж бодд юм бэ. Хүнс нь эрүүл, боловсрол нь өндөр тий. Ямар ч ядаж гэмт хэрэг энэ төр байхгүй хар тамхи гэсэн тийм байхгүй шүү дээ. Тэгэхээр ийм эрүүл аюулгүй орчинд байх боломжтой. Тэгэхээр яг л хувь хүнийхээ л одоо сонголтыг л энэ трийг нь харьцуулж байгаа л хийгээсэй гэж боддөө шүү дээ. За Япон хэл сурах гэж байгаа хүүхдүүдэд өөрийнхөө нууц нав хаваагаас хуваалцвал нэгдүгürt сая хэлсэн нэгдүгürt өдөрт 10 ханц. Хоёрдугаарт аниме үздэг. Тэгээ ер нь нөгөө эхлээд яг хөө мэдээж уншихад удаан байж магадгүй сабтайтл нь англиар ч юм уу тий. Тэгээд аудио нь японоор байдаг ч юм уу. Одоо Netflix-ээр ороход бараг л ямар л сабтайтл сонгож болдог болчиход байгаа юм чи тий. Тийм байдлаар ер нь аниме үзэж явж байхад бас зүгээр дээ. Гэтэ бас хитрхи бас анимед ороод отаку гэж ярьдаг. Нөгөө тийм юу байд юм те. Тий нөгөө хитрхи 2D ертөнцид орчихсон хэсэг бүлэг хүмүүс японочдоос маш их байгаа шүү дээ. Нөгөө хүнтэй суудаггүй 40 хүртлээ одоо хүнтэй суухгүй явцсан тийм ганц үе залуучууд ирчүүд тийм болчихгүй хинжээнд. Гэтэ хилээ сурах зорилгоор үзээрэй. Хилээ сурах зорилгоор тий. Эсвэл зөв YouTube бас байсан ч болно шүү дээ. Одоо манай нөгөө Од мөндөр энтергээ подкаст шиг Японы подкастууд бас олон байдаг байхгүй. Бараг 6-7 сая хүн дагдаг. Тэгэл яг ингээл түүх ярьдаг зөвхөн юм. Эсвэл шинжлэх ухаан ярьдаг гэх тийм салбарлсан юмнууд их байдаг болохоор тийм подкастуудыг бас их Япон подкастуудыг сонсвол их хурдан сурандаа гэж боддог. Гэтэ ер нь тэгэл өдөрт 10 ханзаа 20-оор бичсэн байх. Тэгээ алцахгүй дээ. За ингээд хоёлоо бол өнөөдөр манай подкаст бол Mancast гэдэг ирчүүдийн подкаст. Яг сүүлийн үед бид нар бол энэ босрлын дугаарыг бол илүү хүүгүүдийнхээ боловсрол зориулж одоо хийж байгаа. Гэхдээ манай үндсэн сэдэв бол өөрөө ирчүүдийн асуудал байгаа. Тэгээд
нэгэнт одоо ойлоо цаг гаргаад оролцож байгаа учраас бас яг энэ чиглэл дээр бас хэд хэдэн асуултууд одоо асууж тодруулах гэж бодож байна л да. За жишээлбэл та түрүүн хэллээ энэ Япон хүүхдүүд бүгд нэг спортоор хичээлээд байдаг шүү дээ. Тэгвэл ингээд яг Японд очиод ингээд анзаарахаар эрчүүд нэг тийм бие бэлтрийн хувьд тийм одоо жоохон тийм жижигхэн тэгээд нэг тийм том ховц өмсөд гэдэг юм бүгдээрээ нэг юм бүхийг л ядарсан нэг том цүнх барьсан ялангуяа Токио Мокогийн ажил тарж байгаа үе чинь нэг тийм юм билээ ш нэг тийм спортоор баг хичээлдэг юм болоо энэ хүмүүс чинь геймэр л байд юм билээ ш тэр чи одоо юу н тантай цуг спортоор хичээлээд байсан тэр мундаг бие бэлдэртэй ирчүүд нь тэр ажил тарах цагаар аачсан. Харахаар нэг нийтлэг тийм шүү дээ ингээ нэг тийм. Яг компани онцлогоос бас хамаарна л байх л та. Миний ажиллаж байсан компанид бол ер нь дандаа спортын гараад байсан. За. Марафонд гүйдэг гэл 7 хоногт нэг удаа фул марафон гүйдэг гэсэн гаруудтай цуг ажиллаж байгаа байхгүй. Тэгээ мэдээж марафонд гүйж амж туранхаа тэгээ костюм бижаг өмсчихлээр мэддэггүй. Тэгж яхад айгу том өмсдөг юм. Тэгээ нэг хүн цөхөөр гараад юм. Ер нь бүгдээр тогтмол спортоор хичээлдэг хүмүүстэй л цуг ажиллаж байсан юм байна да. Тэгээ тэрнийгээ ч дагаж би бас аялалгүй гэж бодлоо тий. Тийм байсан. Тэгээд гол нь нөгөө сэтгэл зүйн үед бас их чухал нөлөөтэй гэж бодож байгаа. Монголд одоо ирчүүдийн сэтгэл зүй айгүй хэцүү байгаа шүү дээ. Яг нь. Маш хэцүү. Бараг л 10 жилээс ахуулаад ямар нэгэн травматай болол тий. Сэтгэл зүйн шарахтай болоод тэгээд энээсээ болоод ч юм уу архиталт их байгаа болоо гэж боддог архины хамаарал тий. Тэгээд спорт ч бас зөвхөн тийм эрүүл бие бэлдраас гадна эрүүл оюун санаа, эрүүл сэтгэл зүй хоёуланд нөлөөлж яадаг гэж боддог. Тэгээд одоо эрүүл мэндийн гурвалжин гэж байгаа шүү дээ тий. Нэг нь оюун санаа, сэтгэл зүй, гуравт бие бэлдэр. Энэ гуруула байж тоогоо хөмөрөхгүй тогтно. Аль нэг нь дутах юм бол тоогоо хөмөрнө шүү дээ тий. Тэгэхээр энэ гуруула бие биендээ харилцан нөлөөлж яадаг гэж би боддیں۔ Тэгэхээр нөгөө спортоор тогтмол хичээлдэг байна гэдэг чинь аз жаргалын даавар нь ялгарч байгаа. Стрессээ тайлж байгаа. Тэнгууд сэтгэл зүйн эрүүл мэндэд нөлөөлж байгаа гэж боддیں۔ Тэгээ оюун санаа ч гэсэн адилхан тий. Өдөржин ялангуяа суугаа ажил хийдэг хүмүүст бол нэг 8 цаг битүү суугаад тэр нь бүтэн сар явчих чинь нэг хөдөлмөр санагддаг та тий. Тэгээ нэг тархиа амраахын тулд спортоор хичээлж ярддаг тий. Тэгэхээр энэ гур хоорондоо уялдаатай гэдэг учраас ирчүүдийн боловсрол төр мэдээж оюун санааны боловсрол бол мэдээж чухал зүйл. Гэхдээ сэтгэл зүгээ бид нэр эрүүл байлгахын тулд спортороос хичээлэх зүйтэй болов гэж боддог. Гэхээр бас нөгөө жимд явдаг залуучууд их олон байгаад байдаг. Тэгээ жим чинь нөгөө хүчил төрөгч их амьсгалдаг спорт биш шүү дээ. Нөгөө хүчил төрөгчөөр их амьсгалж спорт хэрэгтэй. Мэдээж спорт бай гэхэд бүжиг бас гэж болж шүү дээ. Усан сэлж бас болж байна. Гүүж болж байна. 7 хоногт ядаж 3 өдөр тий ууланд алхаж болж байна. Олон арга байгаа. Тэгээд 7 хоногт ядаж багадаа 2 удаа тий. Тэгээд болж игэл 3 удаа 1 цагийг өөрийнхөө бие бэлдэр сэтгэл зүйн оюун санаа эрүүл мэндэд бас зарцуулаад авах хэрэгтэй болов гэж боддог. Тэгээ боловсрол дээр ярих юм бол бас энэ нөгөө аав ээж нарт бас их хандж хэлмээр байд юм аа. Эрэгтэй хүүхдийг нэг за яг тэ манай хүүхэд ингээ эр хүн гэдэг чинь ингээ сайхан өнгөндөгөө сайхан явж хахад болчихно доо. Тий ингээл явуулчихдээ шүү дээ. Үгүй шүү дээ. Тэгээ яг өнөөдөр Монгол эмэгтэйчүүд маань Монгол эрчүүдийг яг адилхан хэмжээнд тоож гинөө тий. Ресторан, хоолны газар энэ төр ороход голцоо эмэгтэйчүүд л вино гоолсооч шүү дээ тий. Тэгээ манай эрчүүд хаана вэ гэхэлэр илүү арай их юм баг хямдхан үнэтэй пабд тэгэл том орон бий уугаал тий. Тэгэл 100 грамм тулгаж уугаал 50 татаал ингээл жоохон эрүүл бусл байна л да. Тэгэхээр оюун санааны боловсрол гэж байгаа тий. Энэ ч гэсэн бас босоод бие бэлдрээс эрүүл байх зүн шүү дээ. Боловсролтой ингээд олон зүйл уншаад тунгааж бодож чаддаг эрчүүд чинь бас гоё шүү дээ. Тэр зүйлийг ингээд бий болох асуудал дээр нь бас хүүхэд байхаас нь л ер нь бүгдээ анхаарах хэрэгтэй болов. Тэгээ нэгэнд насанд хүрсэн байгаа ч гэсэн одоо ч гэсэн эхлэхэд оройдог болоо тий. Тийм л бодолтой байдаг та. Ер нь одоо яг манай подкаст бас эхэлж исэн шалтгаан яг энэ л асуудал юм аа юм л да. Сүүлд 2020 онд эрчүүдийн суурь судалгаа гэж Дэлхийн банкнаас захиалаад хийжсэн юм лээ. Тэгээд тэндээс харахад бол ерөөсөө ер нь бол эрчүүдийн асуудал маш өндөрсөн. Тийм одоо шилбэл эмээ орлолт дээр, эрт нас орлолт дээр энэ дундаж наслт нь эмэгтэйгээс 10-аар бага болсон байгаа. 90 онд чинь 4-өөр л бага байсан байгаа. Ер нь бол дэлхийд даяар эмэгтэй хүн арай угаасаа урт наслтдаг юм байна л да. Тэгээд жишээлбэл эрүүл мэндийн үзлэг шинжилгээний хамрагдалтыг харахаар ерөөсөө
6-наас хүртэл 50-50 ижилхэн одоо нийт үзүүлж байгаа 100 гэж үзвэл 0-6 нас хүртлээ яг адилхан эмэгтэйтэй эрэгтэйтэй. Тэгэл эрэгтэй нь буурал эмэгтэй нөсөл явж байгаа. Яг мэдээж энэний цаана төрөлт бол бас их нөлөөтэй мэлээ л да. Эмэгтэй хүн чинь төрхийн тулд айгүйх очиж хяналтан заавалдаг. Тэгэл эрэгтэй нь тийм байхгүй болохоор ингэж явж байгаа л хүндрэл ингээл. Тэгээ одоо манай подкастыг үзээд хүмүүс бол бас их холбогдтiin одоо ингээд гэхдээ хачирхалтай ингээд нийт бид нартэй холбогдоод ер нь ингээд одоо танаа подкастаар орж байгаа хүмүүсийн энэ эмчийн дугаарыг өгөөч би энийг уулзсан юм аа надад ийм асуудал байна гэж ярьж байгаа хүмүүсийн 30-40% нь л эрэгтэй. Бусд нь манай хүүхэд ингэсэн, манай нөхөр ингэсэн, манай дүү ингэсэн. Одоо энэ хүнийг яах вэ? Энэ эмч дээр чинь очиж үзүүлээ дугаарыг өгөөч. Байгаад байгаа байхгүй. Тэгэхээр харахаар нөгөө эрэгтэй хүмүүс маань асуудалд орсон төдийгүй тэндээсээ гарах ирмэлцэл нь хамт амьдарч байгаа хүнээс хамаагүй баг. Тийм ээ. Өөрөө ингээ байгаад байдаг. Хажуудлынх нь хүмүүс санаа зовоод байдаг юм болоо. Тэгээ сүүлийн үед ингээд хуучин бол жишээлбэл эрэгтэйчүүдийн хамгийн том асуудал архитект байсан бол одоо хамгийн том асуудал нь мөрөдөө тоглоом болсон. Харин Бет тавьдаг мөрөдөө тоглоом тоглолдог. Тэгээ тэрэндээ донтоод гэр бүл ажил амьдрал. Тэгээ одоо бид нар лөө бичиж байгаа хүмүүсийн зарим нь бол ингэж баг энэний оронд архиусан бол энэ чинь 500 сая төгрөгийг бол ерөөсөө сарын дотор мөрөдөө тоглоод дуусгачихдаг. Архиусан бол энэ чинь 500 сая төгрөгөөр бараг 10 жил одоо тийм дээ. Гэж байгаа байхгүй тийм. Тэгэл яг ийм асуудлууд дээр долгуурлаад манай подкаст ер нь хийгдэг болсон байгаа юм. Тэгээ өнөөдөр бас цаг зав гаргаж подкастт оролцсон танд бас маш их баярлалаа. Тэгээ төгсгөлд нь бас одоо эрчүүдтэй хандаж бас зөвлөгөө тий тулгымцсан асуудлаа яаж шийдэх үү тэр талаар бас өөрийнхөө ховийн туршлага зөвлөгөөнүүдээ ноттой байвал та хэлээч гэж хүсэж байна. Уул хад шиг байх гээд хэрэггүй дээ л гэж хэлмээр байна. Яг гүндүгөө тулгатай бууртай гэж хэлж байгаа үгнүүд бол тийм чимээгүй байгаад байгаа ч гэсэн хүсэлт бол нийгмийн хүсэлт бол биш гэж би боддог. Сэтгэл зүйн хувьд доктортой ирүүл байгаа ч гэсэн утга юм болов уу гэж би боддتي. Тэгээд toxic masculinity гэж хэлдэг шүү дээ нэг. Ялагч байх гайл бүх хүний дээр гарах гайл юм. Тийм байх тусам бид нэр өөрсдөө сэтгэл зүг эрүүл байлгахаас илүү улам холдоод байгаа болоо гэж боддог. Тэгэхээр мөрөдөө тоглоом байна уу, эрхний хамааралтай байна уу, хар тамхины хамааралтай байна уу хамаагүй спортоор хичээлээсэй л гэж бодож байна. Тэгээд спортоор хичээлэхдээ бас нөгөө хэцүү зүйл чинь өөрийгөө өөр хүмүүстэй харьцуулаад идэв шүү дээ. Сакс тоглолдог ч юм уу. За энэ гоё тоглолдог би юм уу тоглолдог. Тэгж бити хараасаа гэж бодож байна. Өчигдрийнхөө өөрөөсөө илүү өнөөдөр би байж чадчихна гэдгийг өөрийгөө урамшуулаасаа, магтаасаа. Гэр бүлийн хүмүүс ч гэсэн тэрнийг магтаж өндрөөр үнэлээсэй гэж бодож байна. Тэгэхгүй энэ дэгдэг чи юм байна. Тэр ингэж гоё явчихин чи юм байна те. Тим зүйл бол маш буруу. Монголчууд бид нар чинь цөөхөлөө учраас бие биентэйгээ уралдаад хаа болтгоо те. 3.5 сая нэг л болно шүү дээ. Энэ 7-8 тэрбум хүн хамтаа дэлхий дээр бид нэр ганцаараа ирж ганцаараа буцдаг хорвоо. Гэтэ бид нар амьдралыг хамтдаа туулна. Тэгэхээр хамтдаа туулах учраас бид нар биенийхээ сэтгэл зүйн эрүүл мэнд дээр анхаарах хэрэгтэй. Гэтэ эрчүүд маань энэ дээр илүү нээлттэй ярилцдаг байгаасаа гэж бодож байна. Дотроо бити хадгалаарай. Адилхан зовлонтой хүмүүс зөндөө байдаг. Хүн болгонд шаналж байгаа адилхан. Тэгээ хүний зовлонг бити шоолоосаа гэж бодож байна. Хүний дутууг бити өөлөөсэй л гэж бодож тээ. Аль болох биеиндээ одоо халуун дулаан мэдрэмжийг төрүүлж чаддаг. Тим эрчүүд Монгол эрчүүд олон болоосаа гэж боддог. Тэгвэл бид нар энэ дэлхийг хамтдаа туулж чаднаа л гэж бодож байна. За баярлалаа. Аль хэдийн бас нэг цаг болсон байна. Манай подкаст өнөөдөр цагаа гаргаж оролцсон танд дахин баярлалаа. Таны цаашдын ажил үйлс өндөр амжилт хүсье. Тэгээд бас үнэтэй зөвлөгөө, санаанууд хэлж сурах хүсэлтэй хүмүүст хандлаа. Ажиллах хүсэлтэй хүмүүст хандлаа. Асуудалтай хүмүүст хандлаа. Ер нь нэлээ өргөн хүрээг хамарч өнөөдрийн сэдэв маань явагдлаа. Маш их баярлалаа. Баярлалаа. Эрхэм сонсогчдаа манай подкастын шинэ дугаар маань та бүгдэд хүрлээ. Өнөөдөр Монгол Улсын хурлын гишүүн Лувсан Жамц манай Лука маань оролцлоо. Дараагийн дугаараар оролцлоо. Баяр таа.